Байгаль орчин аялал жуулчлалын сайдын усны сан бүхий газрыг бохирдож хомсдохоос хамгаалах арга хэмжээний тухай 2022 оны 8 дугаар сарын 31-ний өдрийн 9 дугаар албан даалгаврыг сонирдуулж дараах уриалгыг хүргэж байна. Төрийн болон төрийн бус байгууллага, аж ахуйн нэгж, иргэн та бүхэн өөрийн амьдарч байгаа нутгийнхаа гол булаг, аршаан усны их усны сан бүхий газрын хамгаалтын бүсийн хүрээлэн байгаа орчноо орчны бохирдлоос урьдчилан сэргийлж, бүх нийтийн цэвэрлэгээ зохион байгуулж, хоггүй гол мөрөн уриалгыг хэрэгжүүлэх. Гол мөрөн, нуур, булаг шандны их усны сан бүхий хамгаалтын бүс рүү тээврийн хэрэгсэлтэй нэвтрэхгүй байх. Гол нуурын усанд автомашин, хувцас, бусад эд зүйлсээ угааж бохирдуулахгүй байх. Аршаан ус гол нуурын эрэг дагуу амарч аялаж байгаа иргэн та байгальд хогны ул мөргүй цэвэр цэмцгэр аялаж хэвших, бусдыгаан уриалан дуудаж, зөв зан үйлд үлгэрлэн дагуулж хэрэгжүүлэх нь төр, төрийн бус байгууллага, аж ахуйн нэгж, иргэн бүрийн хамтын ажиллагаа байх учиртай. Уух ус аршаан булгаа хайрлан хамгаалцгаая. Ус мөрөн минь үеийн үед ариун дагшин байг. Байгаль орчин аялал жуулчлалын яамны харьяа Онон улс голын сав газрын захиргаа.